Та Англи хэлийг хамгийн богино хугацаанд хамгийн олон цагийн ганцаарчилсан сургалтын хөтөлбөрөөр хамгийн хямд зардлаар сурахыг хүсэж байна уу? Эсвэл өөрийн англи хэлийн төвшөнгөө ахиулж сайжруулах зорилготой байна уу? Тэгвэл бид танд дэлхийн номер 1 хэл болох англи хэлийг сурангаа аялал жуулчлалын томоохон бүс болох Филиппиний үзэсгэлэн дарлууд далайн гэрээр аялал боломжийг танд санал болгож байна. Филиппин улс нь англи хэлийг албан ёсны 2 дэгч хэлээ болгосон улс юм. Хүн амынх нь 90 гаруй хувийн англи хэлээр ярьдаг бөгөөд англи хэлний хэрэглээгээр дэлхийд 3-т ордог. Тус улсын англи хэлний сургуулиудыг Япон, Солонгос, Тайван, Хятад, Вьетнам, Сауди Араб, Таиланд, Орос зэрэг орон орны оюутан сурагчид болон англи хэл сурахыг хүссэн хүн бүр зорин очисоор байна. СИА англи хэлийн канван англи хэлний боловсралын мэргэсэн байгууллага төдийгүй батлагдсан боловсралын хөтөлбөрийн дагуу 2003 оноос хойш одоо хүртэл Филиппиний Себу хотод үйл ажиллагаа явуулж байгаа дуршлагтай сургууль юм. Нийт 270 суралцагч хүлээн авах боломжтой 120-130 багштайгаар хичээлдэг. Мэдээлэл технологийн 21-р зуунд олон мэрэгжлийн салбарт тухайлбал бизнес, эдийн засаг, хууль, боловсрол, анагаах ухааны салбаруудад англи хэл сурч ашиглах нь чухал шаардлагатай болсоор байна. Сургалтын хөтөлбөрийн хувьд ESL буюу ерөнхий англи хэлний курс, TOEIC, IELTS-ийн шалгалтын бэлтгэх курс, TESOL курс зэрэг тус тус хичээлдэг. Тус сургууль нь сайн үйлсийн аян, бизнесийн англи хэл зэрэг хөтөлбөрүүдийг хэрэгжүүлдэг. Мөн 7-оос 9 сарын хооронд баг дунд сургуулийн камп, гэр бүлийн камп гэсэн хоёр хотхондоо ESL давч байна. Баг дунд сургуулийн хотхон зуныхаа амралтаар амрангаа бусад улсын сурагчдаа найзлаж нөхөрлөн англи хэл сурах боломжтой. Баг сургуулийн 3 дугаар ангиас дунд сургуулийн 3 дугаар анги хүртэлх сурагчид хамрагдах боломжтой. 4-7 хоногоос 6-7 хоногийн сонголттойгоор хичээлнэ. 3 болон 4 орттой өрөөний сонголттой багш нар хүүхэд бүртээ тууж гарцсан 24 цагийн туршид англи хэлээр ярих орчныг бүрдүүлж өгдөг. Гэр бүлийн хотхон энэ хотхны хүүхдүүдтэйгээ цагийг өр бүтээлтэй өнгөрүүлж хамтдаа англи хэл хэйг хүссэн хүмүүс сонгоход тохиромжтой. Гэр бүлээрээ бай 2 хүний ортой өрөөтэй, гал тоготой. 3-аас дээш гишүүнтэй гэр бүлийн хувьд хүсэлт гаргасан тохиолдолд нэмэлт ортой байж болно. Энэ хотхны сургалтын хөтөлбөрийн хувьд хэд хідэн онцлог талуудтай. Developing the ability to think буюу бодох чадварыг хөгжүүлэхэд зориулсан сурах арга. Энэ арга нь суралцагчдыг өргөн хүрээнд сэтгэн, баялаг үгийн сантай болгоход нь тусалж, ямар ч нөхцөлд англи хэлийг чөлөөтэй хэрэглэж чаддаг болгох юм. 80 бодис сургалтын материал. СИА англи хэлний сургууль зориулсан ТОБИ цуврал ном нь өдөр тутамдаа хэрэглэхэд зориулсан англи хэлийг заадаг өгөөд олон төрлийн сэдвийн хүрээнд англи хэл сурах боломжтой 80 бодис номоос бүрддэг. Мөн суралцагчдаа ТОБИД болон академик англи хэлийг амархан хөгжилтэй аргаар практик дээр тулгуурлан заадаг юм. Төвшин тогтоох системчилсэн шалгалт. Англи хэлний стандарт шалгалт гэдэг нь суралцагчийн англи хэлний гүйцэтгэлийн үзүүлэлтийг дүгнэхэд зориулсан IPT буюу интернет сурилсан хөтөлбөр. Үзүүлэлтүүдэд 1-8 дахь түвшний үгийн сан, дүрэм, сонсгол, уншлаг, ярих болон бичих чадварыг системчлэн ангилдаг. Түвшин тогтоох, түүнийхээ үр дүн харах, мөн гэрээр академик англи хэлний зөвлөгөө авах боломж бүхий системтэй. Түвшин тогтоох системийн дотроо дөрөв, дөрвөн наривчлсан хэсгээс бүрддэг нийт 5 түвшинтэй. Энэ хотхны сургалтын бас нэг давуу тал нь унших хөтөлбөртэй байдаг. Энэ хөтөлбөр нь англи хэлээр олон төрлийн сэдвийн хүрээнд ном их унснаар унших, сонсох, ярих, бичих чадваруудыг зэрэг хөгжүүлдэг арга юм. Ерөнхийдөө англи хэлийг нэг ангид суугаад өвцөний дүрм заалгаж, өгүүлбэр зүүн бүтцийн дагуу сурдаг байсан бол өнөө үед агуулгад чиглэсэн сургалт голчлог болсон. Англи хэл сурах гол зорилгоудын нэг бол дүрмэнд баригдаж бодолгүйгээр чөлөөтэй ярих байдаг. Тиймээс англи хэл дээр бичигдсэн ном зохиол их унснаар англи хэлний бүхий чадваруудыг хөгжүүлж, англиар чөлөөтэй ярих суурийг тавьж өгдөг юм. Зуны турш англи хэлийг сурангаа олон орны найс нөхдтэй болж цагийг зугаатай өнгөрүүлэхийг хүсэж байвал бидэнтэй холбогдно. Филиппин дэх англи хэлний сургуулиудын албан ёсны төлөөлөгчийн газар MAS Academy. Харилцагуудаас 7027888 9011 65 55 1919.